And the Oscar goes to Parasite. Өмнөд Солонгосын кинонуудын чанар чансаа сайжирч, аль хэдийн дэлхийн кино урлагийн анхаарлыг татаж эхэлсэн. Кино зохиол нь маш сайн, гайхалтай нарийн уран найруулгатай, өнгө хийцэн өөрсдийн гэсэн өвөрмөц дүр төрхтэй, шигтгэн мэт шигтгсэн зохиолтойгоо нягт уялдаатай, гол ба туслах дүрүүдтэй гээд Холливуд ч хүлээн зөвшөөрөөд эхэлсэн. Ингээд та бүхэндээ карантины үед үзэх Солонгосын шилдэг 10 трейлер киног чалчаа сүр танилцуулж байна. онд нээлттэй хийж байсан энэхүү киноны үйл явдалд дайны туршилтын үр дүнд бий болсон учир бүтүүлэг амтан өмнөд Солонгосын жижиг хотын иргэд рүү дайрч эхэлдэг. Энэхүү мангасын хамгийн анхны хохирогч нь ахлах сургуулийн нэгэн охин байх ба үл мэдэгдэх амтан түүнийг шүрч голын ус руу орон алга болдог. Харин охины аав өөрийн охиноо хайхаар мангасын араас явна. The Host киноны үйл явдал учир бүтүүлэг мангас эсвэл засгийн газрын нууцад биш харин нэгэн жижиг гэр бүлийн хоорондын харилцаанд суурьцнараа маш онцлог болсон юм. Түүнчлэн энэхүү кино нь Америкийн нэгдсэн улс ба өмнөд Солонгос харилцааг даалд утгаар харуулснараа шүүмжлэгчдээс өндөр оноо авсан. Хэрв та энэ киног үзэх эсвэл Wow кино сайтаар зочлоорой. Аимшигын төрлийн маш сайн хийгдсэн кинонууд өмнөд Солонгост олон байдаг төдийгүй. Бусаа хүрэх галт хэрэг буюу 2016 онд хийгдсэн энэхүү зомбитой кино нь тус төрлийн кинонууд дундаа маш өндөр үнэлгээтэй байдаг. Солонгос улс даяар зомби дэгдэлт гарч тус улсын сүүлчийн аюулгүй газар тооцогдох бусаа хүрэх галт хэрэгэнд суусан хэсэг бүлэг хүмүүс амьд гарахын тулд тэмцэлдэнэ. Харин тэд амьд гарч чадах болов уу? Уг кинонд энэ төрлийн кинонуудад байдаг өнгө төрхөөс гадна зохиогчийн сайтар тунгаасан хэсгүүд, төвчшгүй эргэлтүүд, гайхалтай адал явдагт хэсгүүд багтсан байдаг. Ийм олон төрлийг багтааснаас гадна зарим хэсэгт нь тэр бүх замбраагүй байдлын дундуур сэтгэл хөдлөм сайхан эргэлтүүд бас гарна. Энэхүү кинонд гарсан даруйда дэлхийн нийтийг байлдан дагуулсан билээ. 2016 онд нээлттэй хийсэн уг кино нь тайлбарламжийн хачин жигтэй үйл явдлуудаар дүүрэн бөгөөд таныг огтхонч уйдахгүй он сонирхолтой кино юм. Хөдөөний нэгэн тосгонд хачирхалтай өвчин дэгдэж халдвар авсан хүн гэрийнхэн ойр дотны хүмүүс рүүгээ дайрч эхэлнэ. Цагдаа нар учраа олохгүй учрыг тайлах гэж хичээж оролдогчгүй байсан ч Чонгу хэмээх цагдаагийн охин халдвар авлаа. Чонгу охиноо аврахаар юу хийж чадах бол? Харин энэ аюулт өвчин тосгоныг бүхэлд нь нөмөрсөн байлаа. Хэн нь бурхан, хэн нь чөтгөр вэ? Та асуултын хариултыг киноноос бүлээн авч үзээрэй. Өмнөд Солонгос улс аимшигт хэрцгий трейлер кинонуудаараа алдартай билээ. Гэхдээ энэ киног үзэх хэрцгий кино бараг л байхгүй болов. Цастай нам гүмүдэш хүүтэн цус цуврал алуурчин гим зэмгүй бүсгүйг хэрцгийгээр хороодог. Тэр бүсгүй нөхөр онц хүн гимт хэргийн мөрдөгч байж таарсан нь хэрцгий өшөө авалтын гинжин хэлхийг үүсгэнэ. Хүчирхийллийн элементүүд нь хэрдхийн бодтой. Кино төгсөг агшинд алуурчин өшөө авч хоёрын хэн нь биелсэн чөтгөр байв гэх асуулт үзэгчдийн дотор өөрийн ирэхгүй төрнө. Өш хонсон туйл нөхцөл байдлаар хүний мөн чанарыг эргцүүлэлт хөтлөх хүчтэй бүтээл юм. 이종수, 나 모르겠어? Энэхүү жагсаалтын ихэнх нь хүчирхийлэл ихтэй кинонууд байгаа бол энэ кино танд юу нь мэдэгдэхгүй зүйлээс гайхалтай онцгой мэдрэмжийг өгөх болно.
Эцэг нь шоронд орсны дараа гэр бүлийн фермээ үргэлжлүүлэн авч явах ёстой болсон залуу эрийн тухай цогц сэтгэл хөдлөм түүхийг энд өгүүлнэ. Тэрээр хүүхэд насныхаа нэгэн охинтой эргэн холбоо тогтоогоо зогсохгүй хайр сэтгэлийн учиртай болно. Гэвч тэр охин тэрнийг хар бараан нууцтай чинэлэг нэгэн залуутай танилцуулснаар бүх зүйлийн учир олдохоо болж эхэлдэг. Алхаж буй үгтэл цувралын Стивен Юны гал гарсан жүжиглэлт бүхий уг кинон хариултгүй асуултууд хийгээд үнний гайхалтай шалгуурыг үзүүлэх болно. Та бүхэн энэ киног үзэхийг хүсвэл Wow кино сайтаар зочлоорой. 살인 사건이 얼마만이야? Найруулагч Бон Жон нь ямар ч төрлийн жанрын киног гайхалтай бүтээж чаддаг нэгэн. Түүний хийсэн кинонууд өөр хоорондоо маш ялгаатай, өөр өөрсдийн гэсэн онцлогтой байдгаас нь харагддаг. Тэрээр ээж хэмээх кинонда хамгийн эмгэнэл түүхийг харуулсан. Кинонд дунд иргэм насны эмэгтэй сэтгэхүйн өөрчлөлттэй хүн амны хэрэгт холбогдож буй тухай өгүүлнэ. Ээж нь хүүгээ ямар ч үнээр хамаагүй хамгаалахын тулд жинхэнэ алуурчныг олох даалгавартай болно. Жонугийн кинонууд эсрэг тесрэг өнгө төрхийг гайхалтай эффект ашиглан маш оновчтойгоор чадварлаг гаргаж ирдгээрээ түүний авиасыг илтгэдэг. Уг кинон гэр бүлийн драм, гэмт хэрэг, триллер заримдаа татаж унам мөгөөдөл оруулж ирснээрээ онцлогтой. Эдгээрийг ингэж хослуулна гэдэг тийм ч хялбар зүйл биш болов уу? Канны кино наадам танилцуулагдсан хамгийн сонирхолтой бүтээлүүдийн нэг бол найруулагч Пак Чан-вугийн Handmaiden нэртэй сэтгэл зүйн триллер юм. Киноны үйл явдалд Нам Сүкигийг хулгайч бүсгүй Хидэко хэмээх Япон чинэлэг хатагтай гэрт гэрийн үйлчлэгчээр ажилд орно. Нам Сүки эхэндээ хатагтайг юу ч үгүй хоослох маш нарийн төлөвлөгөөтэй байсан ч тэдний хооронд хайр дурлалын харилцаа үүснээр үйл явдал огт өөрөөр эргэдэг. Хэдийгээр кинонд маш их хүчирхийлэл ба эротик хэсгүүд гардагч үнэн хэрэгтээ The Handmaiden бол маш гайхалтай хайр дурлалын түүхийг харуулсан гүн гүнзгий сэдвтэй кино юм а. 순사밥도 먹는 거고 내가 다른 건 몰라도 이 사람 보는 눈은 있잖아. Энэхүү киног 1986-аас 1991 онд Өмнөд Солонгост гарч байсан цуврал аллагаас сэдвүүлжээ. Болсон явдлаас сэвдэлсэн уг киноны үйл явдалд янз бүрийн насны 10 эмэгтэй хөнөөгдсөн байдалтай олддог. Хэргийг нутгийн 2 цагтаа мөрдөх боловч тэд энэхүү адармаатай хэргийн учрыг олж чаддгүй гэлээ. Тиймээс тэдэнд туслахаар нийслэл хотоос мэрэгчлэн ирдэг. Харин мөрдөгчд хамтдаа гэмт хэрэгтэн зөвхөн аадар бороотой үед улаан өнгийн хувцс өмссөн бүсгүйчүүд рүү дайрдаг болохыг олж мэднэ. Сонирхуулахад энэ хэрэг нь Өмнөд Солонгост бүртгэгдсэн анхны цуврал аллага байсан юм. Хэрв та энэ киног үзэхийг хүсвэл Univision-гийн кино багц руу орж үзээрэй. 보면 티가 나. 오늘도 역시 대충 수습이 안 된다. 난 이제 Мөн л найруулагч Пак Чан-вугийн бүтээсэн энэхүү трейлер нь Японы манга зохиолоос сэдвүүлсэн бөгөөд Өмнөд Солонгосын бүх цаг үеийн хамгийн шилдэг бүтээлүүдийн нэг яа хараггүй мөн билээ. Киноны үйл явдалд Одесу гэх бизнесмен эхнэрийнхээ үхэлд буруутгагдан тусгай шоронд 15 жилийн турш хоригддог. Түүний өрөөнд цонх байхгүй тул тэр гаднах ертөнцийн талаарх мэдээллийг зөвхөн зурагтаар дамжуулан олж мэддэг байж. Эцэст нь Одесу өөрийнх нь амьдралыг сүрүүлсэн хүмүүсээс өшөө авахар шийдэж аюултай тоглоомд оролцсон.
Дашрын хэлэхэд All Boy кино нь 2004 оны Канны наадмаас Гран Прин шагнал хүртсэн шилдэг кино билээ. 복수가 끝나고 나면 오대수로 돌아갈 수 있을까? 뭐야, 소독해? 창문 닫아. Өмнөд Солонгосын бүх цаг үеийн хамгийн шилдэг триллер киногоор Parasite буюу Шимэгч киног нэрлэж байна. Энэхүү киноны найруулагч Бон Жун-угийн ээлжид шилдэг бүтээл бөгөөд 2019 оны Оскарын кино наадмаас 4 төрөлд ялалт байгуулж шилдэг кино болсон гайхалтай уран бүтээл билээ. 2 цаг 12 минут үргэлжилдэг энэ киноны үйл явдал таныг огтхон ч үед байхгүй. Өрнөлт, эргэлт, төгсгөл нь таныг гайхшруулж энэ киног хизээч мартахгүй болгоно. Мөн энэ кинонд нуугдж буй цаад утга санаа далд илэрхийлэн хэн бүхний анхаарлыг татах болно. 우리 다송이는 완전 예술가 재질인데. 무슨 편지를 그린 거죠? 자화상이에요. Киноны үйл явдалд Солонгосын ядуу хороололд амьдардаг жирийн нэг айлын гишүүд баян чинэлэг амьдралтай залуу гэр бүлийн тансаг амьдралыг хэрхэн үгүй хийж байгаа талаар өгүүлэх болно. 아 잠깐. 제시카 외동딸 일리노이 시카고 과선배는 김치모 그는 이사촌. Та энэ киног үзэж амжсан уу? Хэрэв үгүй бол та заавал үзээрэй. Таны сэтгэл зүйг тайван бус болгож бодол давтуулах бөгөөд та ямар ч эргэлзээгүйгээр дараах жагсаалттай саналд нийлэх болно. Энэ киног та бүхэн Univision видео сангаас үзээрэй. Хэрэв манай бичлэг танд таалагдсан бол лайк, шеэр хийж мөн subscribe дараарай.